Сайн байцгаана өрх мөндөд үзэгчтэй. Улсын хурлын тамгийн газрын хэвлэл мэдээлэл олон нийтэд харилцах хэлцээс бэлтгэн өргөдөг. Улсын хурл энэ 7 хоногт тойм нэвтрүүлэг эхэлж байна. Өнгөрч байгаа 7 хоногт улсын хурлын иргэн тойронд болж өрнсөн үйл явдлыг үзэгч танд тоомлон өргөе. Жижиг дунд үйлдвэрийн зориулалттай тоног төхөөрөмж сэлбэг хэрэгслийг гайлийн болон нэмэгдсэн өртгийн албан дотороос чөлөөлөх хуулийн төсөл батлагдлаа. Гайлийн тариф, гайлийн татврын тухай хууль нэмэлт оруулах тухай хуулийн төслийн эцсийн хэлэлцүүлгийг хийж батллаа. Улсын хурлын гишүүн Ганбаатар нарын өргөн нэгдүүлсэн компани тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүд батлагдлаа. Улсын хурлын дарга Дээнүрийн их сургуулийн багш оюутнуудын төлөөллийг хүлээн авч уулзлаа. Тэтгэврийн тогтолцооны шинжилгээний талаар хэлэлцүүлэг өргнүүллээ. Мэдээллийн эхэнд үзэгч танд өнгөрч байгаа 7 хоногт улсын хурлын дарга Инх Болдод өргөн барьсан саналыг танилцуулъя. Засгийн газрын гишүүн Үлдэрхүүдэд аж ахуйн сайдаар шаравд оржийн төвдөн доршиг томилуулах тухай саналыг улсын хурлын гишүүн засгийн газрын хэрэг эрхлэх газрын дарга Сайхан Билэг өргөн барьлаа. Төвдөн дорж 1967 онд Улаанбаатар хотод төрсөн, 1985 онд нийслэлийн 5 дугаар дунд сургууль, 1989 онд Цэргийн нэгдсэн дээд сургуулийг радио холбооны инженер мэрэгчлэр, 1999 онд Отгон Тэнгэр их сургуулийг хуульч өмгөөлөгч мэрэгчлэр, 2000 онд удирдлагын академик, төрийн захиргааны менежер мэрэгчлэр тус төгссөн байна. Хуульч, улс төрч мэрэгжилтэй, хууль зүйн ухааны доктор. Тэрээр 1984-с 1990 онд Ардын армийн 124-р ангийн салааны захирагчаар ажиллаж байгаад 1992-оос 1996 онд Монголын үндэсний арчлан намын дүүргийн дарга, 1996-аас 1999 онд Монголын үндэсний арчлан намын ерөнхий нарийн бичгийн даргаар сонгогдсон ажилчээ. Төвдөн дорж 1999-с 2000 онд Монгол улсын засгийн газрын гишүүн, батлан хамгаалахын сайд, 2003-аас 2008 онд Монголын арчилсан холбооны дарга, 2004-с 2006 онд засгийн газрын хэрэг эрхлэх газрын дэд дарга, 2005-с 2006 онд ардчилсан намын ерхий нарийн бичгийн дарга, 2006-с 2012 онд Монголын ардчилсан холбооны гүйцэтгэх захирал, 2010-с 2012 онд нийслэлийн ардчилсан намын даргын албыг тус ашиж байгаад 2012 оны улсын хурлын сонгуулиар Монгол улсын их хурлын гишүүнээр сонгогдож, улмаар хууль зүйн байнгын хорооны даргаар томилогдож ажиллаж байна. Байнгын ороодын хуралдааны тоо мэдээллийг үзэгч танд хүргэе. Өнгөрч байгаа 7 хоногт 6 байнгын ороо хуралдлаа. Хууль зүйн байнгын ороо өнгөрсөн даваа гарагт хуралдаж 3 асуудал хилэлцсэн. Галийн аюулгүй байдлын тухай шинжилсэн найруулга, хүчирхийлэлтэй тэнцэг тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон холбогдох бусад хуулийн төслүүдийн хилэлцэх хэсэг асуудлыг хилэлцлээ. Хуулийн төслийг хилэлцэх хэсэг асуудлаар санал хураалт явуулахад хуралдаанд оролцсон гишүүдийн олонх хилэлцхийг дэмжлээ. Дараа нь хууль зүйн байнгын хорооны хуралдаанаар гэр бүлийн хүчирхийлэлтэй тэмцэх тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийг хилэлцэх хэсэг асуудлыг хилэлцэж гишүүдийн олонх нь дэмжлээ. Эцсийн эцэст хэлэх гээд байгаа нь дэлхийн нийтийн сайн практикийг өөрийнхөө уламжлалт зан заншилтаас хослуулж чадах юм бол энэ хүчирхийллээс бол бид нар бол урдчсан сэргийлж чадах уу хаа. Архитын согцоорол нэмэхээр тэрийг эд баха одоо хангаж тэр садист зан нь бол одоо гардаг. Энэ одоо энэ зан чанартай холбогдуулж ямар арга хэмжээ байх вэ? Тэгэхээр гэмт шалтгаан нөхцөл урдчсан сэргийлэх арга замын асуудал байна. Хүрлийн хүчирхийллийн хариуцлага дуусчихгүй. Энэ зүйл залтан дээр нэмэгдээд хүн гэмтэл учруулсан бол дэлхийн хүчирхийлэл үүсгэсэн бол эсвэл хүний амьнаас одоо үргэлжсэн бол гэдэг юм ингээд цаашаа явах юм бол давхар зүйлчлэгдэнэ. Яг одоо эрүүгийн хуулийн дээр байдаг шээ. Гэхдээ одоогийн эрүүгийн хуулийн дээр давхар зүйлчлэгжээд хөнгөнийг нь хүнд нь багтаагаад ялыг нь өөрөг нь жижигрүүлчихдэг. Одоо бол гэмтрийн тухай хуулиар бол ял ингэж хөнгөнийг нь хүндэд багтаа жижигрүүлэх тухай ойлголт байхгүй, ялыг нь нэмж өгч байгаа. Гэр бүлийн хүчирхийлэлд өртсөн хүмүүсийг төр оргнуулах байр, нэг цэгийн үйлчлэг сэтгэл одоо сэтгэл заслын эмчилгээ хийлгэх, тусалцаа дэмжлэг үзүүлэх гэх мэт одоо ийм зохицуултуудыг оруулж ирж байгаа. Олон нийт рүү хандсан гэр бүлийн хүчирхийлэл бол манай нийгмийн дэвшилгүй үзэгдэл юм а гэдэг соёон гэрэрүүлэх ажиллагааг манай соёлын яам, боловсролын яам, хэвлэл мэдээллийн байгууллагууд хамтарч ихээр оруулж ирж байгаа. Хууль зүйн байнгын хороо хурлын төгсгөлд улсын хурлын гишүүн Отгон Баяр нарын өргөн мэдүүлсэн эрүүгийн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн төсөл малын хулгайн гэмт хэргийн талаар хилэлцэх хэсгийг шийдвэрлсэн хуралдаанд оролцсон гишүүдийн олонх нь төслийг хилэлцэх нь зүйтэй гэж үзсэн юм а.
Улсын хурлын төсвийн байнга орооны хуралдаанаар нэгтлэн бодох бүртгэлийн тухай аудитын тухай шинчилсэн найруулгын төсөл болон холбогдох бусад хуулийн зүйлүүдийн хилц хэсгийг хилэлцэж дэмжигдлээ. Нэгтлэн бодох бүртгэлийн тухай хуулийн шинчилсэн найруулга батлагдсанаар аж ахуй нэгж байгууллагуудын нэгтлэн бодох бүртгэл санхүүгийн тайлан олон улсын стандартад нийцэж үүний үр дүнд үндэсний аж ахуй нэгжүүдийн хөрөнгө оруулалт санхүүжилт нэмэгдэнэ гэж засгийн газар үзэж байгаа юм. Харин аудитын тухай шинчилсэн найруулгын төсөлд аудитын байгууллагаас үзүүлдэг үйлчлэгийг олон улсын жишгт нийцүүлэн ангилж, олон улсын стандартыг мөрддөг байх зарчмыг тусгажээ. Мөн аж ахуй нэгж байгууллагт үйлчлэгээ үзүүлж байгаа аудитын байгууллагыг 3 жил тутамд сольж байхаар тусгасан байна. Өргөдлийн байнгын ороо даваа гарагийн үдээс хойш хуралдлаа. Олон жил төрийн албанд ажилласан иргэд төрийн албаны тухай хуулийн хэрэгжилттэй холбогдуулан өргөдөл гаргасныг хэлэлцлээ. Өвчний улмаас өртөг өндөр эм тариа хэрэглэх, гадаад улсад эмчлүүлэх шаардлагатай болсон иргэд эмчилгээний зардалд дэмжлэг үзүүлэхийг хуулийн дагуу өөрийн ажиллаж байсан байгууллагаас хүссэн ч шийдвэрлэгдээгүй байгаа тухай гомдол ирүүлжээ. Төрийн албан хаагчийн эмчилгээний зардал нь даатгалаас нь илүү гарах. За мөн гадаадд эмчилгээнд явуулах юм бол тодорхой хувийн усын төсөөс нөхөн олгож өгнө гэсэн энэ заалт нь хэрэгжихгүй байна. Тэгэхээр иргэний гомдлын дагуу бүтэх яамд, эрүүлмэндийн яамд, олон бусдын яамдын хүмүүсийг дуудаж бас байнгын хорон дээр мэдээллийг сонслоо. Тэгээ өөний дүнд засгийн газар хугацаатай чиглэл өгсөн. Хуулийн хэрэгжилт биелэхгүй байгаа энэ цорхотой асуудлыг гаргаж тавьсан Саран гэрэл нарын иргэдэд талархал төвшүүлнээрээ энэ асуудлыг гаргаж тавьснаар бусад 70,000 төрийн албан зүтгэж байгаа хүмүүсийн нийгмийн асуудлыг анхаарахт нь бол энэ хуулийг хэрэгжүүлэхэд хийхэн тус нэмэр боллоо гэж үзэж байна. Дараа нь өргөдлийн байнгын хороо гэр олохыг хүссэн иргэдийн өргөдөлтөд холбоотой асуудлыг хилэлцсэн улсын хуралд ирүүлсэн нийт өргөдлийн 65%-ийг зөвхөн гэр олохыг хүссэн өргөдлүүд эзэлжээ. 14 оны одоо эхний 4 сарын байдлыг 1121 одоо гэр хүссэн өргөдөл ирсэн баг шээ. Гэхдээ энэ тоог бид нар яг орон нутгаас нь орон нутгийн удирдлагуудаас нарийвчилж авч иж давхар ус судалж иж энэ тоогоо гаргахгүй их зөрүүтэй тоороод байна. Ялангуяа шээ Цонг нойрхон дүүрэг Баян зэрэг дүүргүүд дээр өнгөрсөн одоо 13 онд гэр хүссэн өргөдөл бол 30,000 баг шээ. Аа тэгээ их хурл дээр өргөдлийн байнгын орон дээр ирж байгаа өргөдөл нь бол нэг 1121 гэдэг ингээд нэг тийм тооны зүрх гараад байгаа юм л та. Улсын хурлын байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын хорооны хуралдаанаар малын индексжүүлсэн даатгалын тухай хууль, ногоо өвчлөлийн үзэл баримтлал, дунд хугацааны хөтөлбөр батлах тухай болон холбогдох бусад хуулийн төслүүдийн анхны хилцүүлгийг хийж дэмжлээ. Ногоо өвчлөлийн бодлогыг 2 үе шаттайгаар хэрэгжүүлэхээр тусгасан байна. 1-р үе шат 2020 он хүртэл, харин 2-р үе шат 2021-с 2030 он хүртэл хугацаанд хэрэгжихээр оруулжээ. Монгол орны нөхцөлд тохирсон ногоо өвчлөлийн загвар хэмжээг эдийн засаг, нийгмийн бүхий л салбарт бий болгож, ногоо өвчлөлийг хангахад чиглэсэн эрхцүүн орчныг бүрдүүлэх зорилт тавьсан байна. Аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хорооны хуралдаанаар баруун бүсийн онцлогоо эмчилгээний төвийг бэхжүүлэх төслийг хэлэлцэж, гишүүд дэмжсэн саналд үнэлт гаргалаа. Баруун бүсийн онцлогоо эмчилгээний төвийг бэхжүүлэх төслийг Бельгийн Вантулсын хөнгөлөлттэй зээлэр 2 жилийн хугацаанд хэрэгжүүлэхээр төлөвлөсөн байна. За би өөрөө бас Бельгид сургууль төгссөн үеийн үед энэ нөхдөдтэй нэлээд олон удаа уулзч ирсэн Бельгийн талынхантай. Тэгээд эдгээр бол энэ баруун бүсийнхээ онцлогооны төвийг энэ зээлэр хэрэгжүүлээд ингэ явах юм бол цаашдаа ч гэсэн их олон газар энийг хийгээ явах болцоотой юм а гэдэг ингээ ярьж исэн учраас энийг бол бид нэр маш яаралтай батлаад дэмжиж явуулах нь зүйтэй юм байна. Доронд төр хэрэгцсэн доронд төр бас дутагдлууд гарсан юм билээ шүү. Тэгээд энэ Бельгийн одоо хүмүүс нь бол надтай тойрго сонгогдсон гишүүнийх нь уулзсан. За уулзахт нь бол энэ доронд төр гаргасан алдаагаа тавтаж болохгүй шүү. Та нар энэ манай эрүүл мэндийн яамтай энэ эмнэлгийн удирдлагуудтай зөв маш сайн одоо харилцаатай анхаарч ажиллаараа гэдэг зүйлийг хэлсэн байгаа. Баруун бүсийн онцлогоо эмчилгээний төвийг бэхжүүлэх төслийн зээлийн хэлцээрийн төслийг зөвшөөрч дэмжиж гисэн тамил байгаа санал оруулгыг. За дэмжиж байгаа гүшүүд гараа өгнө үү? Цог гүшүүд дэмжиж байгаа. За тэгээд 12-оос 10. За 12-оос 10. За баярлалаа. Уг асуудлыг хэлсэн тухай байнгын оронд гаргасан санал дүгнэлтийг хурлын тэмдэглэлийг засгийн газарт хөрвүүлнэ. За энэ ажиллагаанд бэлтгээрэй.
Байнгын хорооны хуралдаанаар хилэлцсэн дараагийн асуудал бол далайн хөдөлмөрийн тухай хууль, олон улсын хөдөлмөрийн байгууллагын 2006 оны конвенцэд нэгдэн орох тухай асуудал байлаа. Хуралдааны үеэр далайн тээврийн хамтарсан компани байгуулах хилэлцээр хийгдэж байгаа талаар ажлын хэсгээс танилцуулсан. Хуралдаанаар хилэлцсэний эцэст конвенцэд нэгдэх нь зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын төрийн байгуулалтын байнгын хорооны хуралдаанаар нийтээр тэмдэглэх баяр, тэмдэглэлт өдрүүдийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай болон холбогдох бусад хуулийн зүйлүүдийн хилцэх асуудлыг хилэлцэж төр хойшлууллаа. Дараа нь мэдээллийн ил тод байдал, мэдээлэл авах эрхийн тухай хуулийг хэрэгжүүлэх, төрийн албыг шуурхай болгох чиглэлээр хийсэн ажлаа мэдээллийн технологи шуудын харилцаа холбооны газрын дарга Жаданба тайлгансан. Хууль хэрэгжүүлэхээр олон ажил хийгдсэний нэг жишээ нь аймаг бүрт цойрлуулсан түүц машин гэдгийг тэрээр онцлсан юм а. 21 аймагт болон нийслэлийн 28 цаг цойрлуулсан түүц машины тог дахин 68-аар нэмэгдүүлэхээр болжээ. Танилцуулгын дараа Улсын хурлын тамгын газрын 2013 оны үйл ажиллагаа болон Улсын хурлын 2013 оны төсвийн гүйцэтгэлийн тайланг гишүүд сонслоо. 2012-нд батлагдсан одоо 2013 оны Улсын хурлын төсвөр бол нийтдээ 18 тэрбум төгрөгийн одоо зардал баталж өгсөн байгаа. За үүнээс бол 13 онд тогтсон төсвөрөөр 1.6 тэрбум төгрөгийг бол одоо хасагдсан. За өөр бол 16.4 тэрбум болж байгаа. За нийт гүйцэтгэл үр дүн бол 14.3 тэрбум төгрөг гарч байгаа. Нэг хэмнэлт нь 2 тэрбум төгрөгийн хэмнэлтэд гарсан юм. Үр дүнтэй гарсан. За энэ аудитын дүгнэлтээр бол төрчлөггүй гэсэн юм дүгнэлт гарсан. Энэ хугацаанд гарсан одоо тайлбар бол гүшүүд сургуулсан байгаа. Улсын хурлын тамгын газар өнгөрсөн онд зохион байгуулалтын бүтцэд дүн шинжилгээ хийж, нэгжүүдийн ажлын уялдааг сайжруулах зорилт тавиа ажиллажээ. Мөн улсын хурлын үйл ажиллагаанд мэрэгжил арга зүй техник зохион байгуулалтын тусалцаа үзүүлэх үүргээ биелүүлж ажилласан талаар ерөнхий нарийн бичгийн дарга онцлсон. Энэ зорилтын хүрээнд тайлангийн хугацаанд 25 арга хэмжээ 97 ажил төлөвлөж 100% хэрэгжүүлжээ. Төгсгөлд нь ажлын хэсэг байгуулах тухай байнгын хорооны тогтоолын төслийг баталснаар хуралдаа өндөрлөлөө. Улсын хурлын чуулганы Пүрүү гарагийн нэгдсэн хуралдаанаар Улсын хурлын гишүүн Ганбатар нарын өргөн мэдүүлсэн компани тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн зөвлөлийн эцсийн хилцүүлгийг хийж 84.7% саналаар батллаа. Мөн төрийн болон орон нутгийн өмчийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл, хуулийн этгээдийн улсын бүртгэлийн тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төсөл зэрэг холбогдох 4 хуулийн төсөл гишүүдийн олонхын саналаар батлагдлаа. Улсын хурлын чуулганы Пүрүү гарагийн нэгдсэн хуралдаанаар Улсын хурлын гишүүн Ганбатар нарын өргөн мэдүүлсэн компани тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийн эцсийн хилэлцүүлгийг хийж 84.7% саналаар батллаа. Мөн төрийн болон орон нутгийн өмчийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл, хуулийн этгээдийн улсын бүртгэлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл зэрэг холбогдох 4 хуулийн төсөл гишүүдийн олонхын саналаар батлагдсан юм а. Байнгын хорооны саналаар компани тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг батлая гэсэн санал хураа. 59 гишүүн оролцсон, 50 гишүүн зөвшөөрт 84.7% саналаар эхний санал дэмжигдлээ. Хоёр дахь санал дагаж өргөн баригдсан хуулиуд байна. Төрийн болон орон нутгийн өмчийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг батлая гэсэн санал хураая. 59 гишүүн оролцсон, 46 гишүүн зөвшөөрт 78% саналаар төрийн болон орон нутгийн өмчийн тухай хуулийн нэмэлт өөрчлөлт батлагдж байна. Хамгийн гол нь бол компани тухай хуулийн 57-р зүйлийн өөрчлөлт байгаа. Энэ өмнөх хуулиараа бол одоо хувьцаа эзэмшигчдийн одоо бүх эрхийг хязгаарлаж байсан бол энэ дээр л тодорхой хязгаар эсвэл челленж гэсэн юм заалт байгаа. Жишээлх юм бол 62.1-9-с 62.16 дахь заа одоо заасан асуудлаар санал ирэхгүй байх гэсэн юм тодорхой хүрээнд хязгаарлалтыг хийж өгөөд бусдыг нь бол нийтдээ болгож өгснөөр онцлог заалт байгаа. Улсын хурлын чуулганы Баасан гарагийн нэгдсэн хуралдаанаар гайлийн албан татвараас чөлөөлөх, нэмэгдсэн өртгийн албан татвараас чөлөөлөх тухай хуулийн төсөл батлагдж, жижиг дунд үйлдвэрлэлийн зориулалтаар импортлж байгаа тоног төхөөрөмж сэлбэг хэрэгслийг татвараас чөлөөллөө. Энэ асуудлаар чинь ерөнхий сайдад олонч захиалга наваацсан. Бид чинь тоног төхөөрөмж үйлдвэрлэдэг орон биш. Энэ тохиолдолд жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх гэж бодож байгаа бол тэдний үйлдвэрлэх тоног төхөөрөмж нь бол зайлшгүй ингэж татвараас чөлөөлөхгүй бол Монгол улсын хувьд бол цаашдаа жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлнэх төл хэцүү. Тийм ч бас ер нь бол Монгол улсын аль болохоор тоног төхөөрөмж дээр татвар авахгүй байсан зөв. Гэхдээ яг төсвийн одоо шалтгаантайгаар мэдээ ширэг авдаг. Гэхдээ энэ жижиг дунд үйлдвэрлэгчд
Монголын одоо бизнес эрхлэгчдийн 90% бүрдүүлдэг. Энэ хүмүүсийн ингэж тоног төхөөрөмжийг ингэснээрээ үйлдвэржилт, ингэснээрээ экспортыг тийм ээ дэмжих, импортыг орлохын үйл явцыг дэмжлэг үзүүлж гэнэ гэсэн. Төсвийн банкны орооноос 2015 оны 1-р сарын 1-ний өдрөөс эхлэн хуулийг дагаж мөрдөх санал гаргасан ч чуулганы нэгдсэн хуралдаанд оролцсон гишүүдийн олонх нь дэмжээгүй. За гайлийн албан татвараас чөлөөлөх, нэмэгдсэн өртгийн албан татвараас чөлөөлөх тухай хуулийн төсөл батлагдсан өдрөөс хойш хэрэгжихээр болсон юм а. Баасан гарагийн нэгдсэн хуралдаанаар бас нэг хуулийн төсөл батлагдсан нь гайлийн тариф, гайлийн татврын тухай хууль нэмэлт оруулах тухай хуулийн төсөл байсан юм. Хуралдаанд оролцсон 46 гишүүн дэмжиж 92% саналаар хууль батлагдлаа. Энд гадна дотн одоо хувьцаат компани хязгаарлалт хүн хариуцлага компани бүгд хамрагдах уу? Засгийн газраас журам гаргахтаа хэрэгжүүлэхтэй улсын чанартай гэдэгт ийм байна, тийм байна гэд ялгууртаа ханддаг. Хөрөнгө оруулагч гэж энийг хэлнэ. Хөрөнгө оруулалтын гэрээ байгуулна байгуулахгүй гэд олон тийм одоо бас хууль хэрэгжихтэй хүндрэлтэй асуудал үүсэж байж магадгүй. Барилгын материал тэгээд нано технологи, хөдөө аж ахуйн экспортын бүтээгдэхүүн, эрчим хүч, төмөр зам, газрын тос гэсэн энэ эдгээр хөрөнгө оруулалтын хууль заасан салбарт хөрөнгө оруулалт хийж байгаа бүх компаниуд хамрагдана гэсэн үг. Харин тэр хэмжээг нь бол одоо засгийн газар тогтоож өгж байгаагаар заасан байгаа. Томоохон төсөлд хөрөнгө оруулалт хийх хөрөнгө оруулагчийн импортоор оруулж ирж байгаа техник тоног төхөөрөмжийн гайлийн болон нэмэгдсэн өртгийн албан татврын төлөх хугацааг 2 жилээр сунгах эсвэл татврыг 2 жилийн хугацаанд хэсэгчлэн төлүүлэх шийдвэрийг засгийн газар гаргаж болно гэсэн санал дэмжигдлээ. Хуулийг баталсан өдрөөс эхлэн дагаж мөрдөх юм а. Өнгөрөгч бүрүү гарагт дэлхийн байгаль орчны өдөр тохиолоо. Энэ үйл явдалтай зэрэгцээд чуулганы нэгдсэн хуралдаанаар Монгол улсын ногоон өгшлийн бодлого батлах тухай тогтоолын төслийг хилэлцэж, эцсийн хилэлцүүлэгч хилжүүллээ. 2030 он хүртэл хэрэгжих ногоон өгшлийн бодлого эдийн засагт ихээхэн өөрчлөлт авчирна гэж харж байна. Жилд зөвхөн нэг сумд 100,000 кубометр мод болж байгаа. 100,000 кубометр. Энэ 100,000 кубометрээс 4,500 кубометрийг төрийн байгууллагууд, сургууль, эмнэлэг, цэцэрлэг, хамгийн газар зөвхөн нэг гэн сумын хэрэглэн шүү дээ, модны хэрэглээ. Тэгэхээр энэ чинь 23 сум Хөвсгөл аймгийн хэмжээнд, Монгол улсын хэмжээнд яг энэ төрийн байгууллагууд мод төлж байгаа их олон төрийн байгууллагууд жил бүхэн энэ олон зуун мянган кубометр мод төлдөг, шатаадаг ийм төрийн байгууллагууд байна. Тэгэхээр төр өөрөө хэзээ энэ байгаль сүйтгэдэг болох юм бэ? Төр өөрөө байгаль сүйтгэдэг гэсэн ийм чухал зүйл ярьж байна л да. Монголын төр бол байгалыг хамгаалах ийм бодлогыг бол баримталж байгаа. За үүний хамгийн тод жишээ бол урт нэртэй хуулийг Монгол улсын их хурлаас бид батлан гаргасан байгаа. Уулуурхад бол байгаль дээлтэй технологи, за усны хэмнэлттэй технологи, усыг эргүүлээд ашиглах технологи, гэхмэд одоо ийм технологиудыг ашиглаад явах ийм зүйлийг явуулж байгаа. Тэр ер нь бүх салбаруудыг байгаль орчиндөө ээлтэй хөгжүүлэхийн тулд, ногоон болгохын тулд тодорхой шийдлүүд дотор нь байгаа. Жишээл эрчим хүчний салбар гэхэд бол одоо 95-аас дээш хувь нь нүүрсээр бид нар эрчим хүч үйлдвэрлэж байгаа. А цаашдаа 2020 он гэхэд нийт эрчим хүчний 20% бид нар сэргээх эрчим хүчээр нийлүүлдэг байхаар тусгсан байгаа. Хөдөө аж ахуйн салбар, уулуурхайн салбарт ч гэсэн хөрөнгө оруулалттай айл болохоор нөөц сэмсэн, нөхөн сэргээлтэд сайн хийдэг, ус бага хэргэлдэг гэд олон бас шийдлүүд байгаа л та. Тэгэхээр маш олон салбаруудыг яаж байгаль орчинд ээлтэй болох вэ гэсэн энэ шийдлүүд ногоон хөгжлийн бодлогод туссан байгаа. Улсын хурал энэ 7 хоногт тайм хөтөлбөр үргэлжилж байна. Улсын хурлын дарга энх болд өнгөрөгч даваа гарагт Америк нэгдсэн улсын Денверийн их сургуулийн бизнесийн удирдлагын мастерын сургалтын багш оюутнуудтай уулзлаа. Улсын хурлын дарга уулзалтын эхэнд Монгол улсын эдийн засгийн нөхцөл байдал, бизнесийн салбарын талаар танилцуулж, дэлхийн хөрөнгө оруулах таатай нөхцөлтэй 10 орны жагсаалтанд Монгол улс багтсныг дуулгасан. Тэрээр мөн Уулуурхан яам, бүгд найрамдахтай ард улсын төрийн өмчит Синопек компанитай жилд 50-80 сая тонн хүрэн нүүрсийг хийжүүлж, 15 тэрбум шоо метр шатдаг хий үйлдвэрлэн Улаанбаатар хотыг хангах төсөл хэрэгжүүлж байгаа талаар танилцууллаа. Америк нэгдсэн улсын Денверийн их сургуулийн удирдах ажилтнуудад зориулсан бизнесийн удирдлагын мастерын сургалтын багш оюутнуудын төлөөлөл улсын хурлын даргаас асуулт асууж харилцан санал солилцсон юм а. Нийгмийн бодлого боловсрол соёлын шинжилх ухааны байнгын хорооноос тэтгэврийн тогтолцооны шинжилэл сэдэвт хилэлцүүлэг зохион байгууллаа. Хилэлцүүлгийн үеэр тэтгэврийн даатгалын сангийн алдагдал, цалин тэтгэвэр нэмэх асуудал гээд олон чухал асуудал хөндөгцөн. Бодит инфляцтай уялдуулж тэтгэвэр тэтгэмжийг 40-оос доошгүй хуваар нэмэгдүүлэх хэрэгтэй гэсэн санал гишүүдээс гарсан. Төрийн албан хаагчдын цалин, нийгмийн даатгалын болон халамжийн сангаас олох тэтгэвэр тэтгэмжийн хэмжээг
багагийн нэг ихийг нь баг нэмэгч ячин баримтлан 2014 онд багтан 40% доошгүй хувьар нэмэгдүүлэх. Ялангуяа ахмад насны талаар баримтлах бодлогын баримтчийг малчтын тэтгэврийн насыг найжлуулах, олон давхаргад тэтгэврийн тогтцоон шилж, эрүүл мэндийн даатгал, нийгмийн даатгалын шимтгэлийн төлдөг уян хатан болох зэрэг саналуудыг ирүүлсэн байхыг энэ дурдъя. Өнөөдрийн төвшөнд бол 12 оноос хойш үнийн өсөлтийг харахад 49 доошгүй хувьар нэмэгдэж хүмүүсийн худалдаа авах чадвар нэмэгдэх юм байж харагдаж байгаа. Тиймээс бид нар төсвөөс татаас өгөх замаар нэмэхээс биш, нийгмийн даатгалын сангуурыг даахгүй байна гэсэн юм ойлголт байна. Шинжилэл бол мэдээж төгтгэн даатгалын тогтолцоог шинжлэх асуудлаас эхэл. Өнөөдөр энэ нэг шатлалтай энэ тогтолцоогоор цаашаа явах уу, эсвэл төгтгэрийн олон шатлалтай төгтгэн тогтолцоо шилжих үү гэдэг асуудал. Тэгэхээр энэ асуудлыг яаж шийдэх үү гэдэг, ямар арга замаар энэ лөө айл болох эрсдэл багтлаа шилжих үү гэдэг асуудал өнөөдөр гол тулгунтсан асуудал нэг болчихлоо. Манай улсад 218 мянга гаруй хүн өндөр насны тэтгэвэр авч байна. Энэ нь нийт тэтгэвэр авах хэсгийн 72% гэдгийг Хүн амын өвчлөлт нийгмийн хамгааллын яамнаас мэдээллээ. Жил ирэх тусам тэтгэврийн сангийн алдагдал нэмэгдэх хандлагатай байгаа учраас даатгалын шимтгэлийн хувь хэмжээг нэмэгдүүлэх, тэтгэврт гарах насны хязгаарыг өөрчлөх шаардлагатай гэж салбар яам үзэж байгаа юм а. Улсын хурлын гишүүн Хүн амын өвчлөлт нийгмийн хамгааллын сайд Эрдэнэ бүгд найрамдлагтад ардуулсан Бээжин хотод болсон Сагсан бөмбөгийн сурагчдын дэлхийн аврах шалгаруулах тэмцээнд Монгол улсаа төлөөлж амжилттай оролцсон баг тамирчдыг шагнаж урамшууллаа. Манай улсаас эрэгтэй эмэгтэй тус бүр 2 баг оролцож, эрэгтэй сурагчдын баг 5-р байр, эмэгтэй сурагчдын баг 11-р байр эзэлсэн байна. Улсын хурлын гишүүн Хүн амын өвчлөлт нийгмийн хамгааллын сайд Эрдэнэ тушаал гаргаж, багш дасгалжуулагч, олон улсын хэмжээний мастер их баяр, спортын мастер Отгон Сүрэн болон багийн ахлагч Болормаа Алтан очир нарын хүмүүсийг тэргүүний ажилтан хүндэт жуухчгээр шагнасан юм а. Улсын хурлын тамгын газраас 4-р удаагийн цахим ярилцлага зохион байгууллаа. Энэ удаагийн ярилцлагад улсын хурлын гишүүн, нийгмийн бодлого боловсрол соёл шинжилх ухааны байнгын орны дарга Батцогт, улсын хурлын гишүүн, улсын хурлдах Монгол Ардын намын бүлгийн дарга Бямцогт, улсын хурлын тамгын газрын ерхий нарийн бичгийн дарга Болдоотор болон Ховд аймгийн удирдлагууд иргэдийн төлөөлөл оролцож, концессийн гэрээгээр сургууль цэцэрлэг бариулах тухай болон Бээлийн вант улсын хөнгөлттэй зээлийн хөрөнгөөр хэрэгжүүлэх баруун бүсийн онцлогоо эмчилгээний төвийг бэхжүүлэх төслийн зээлийн хилцээрийн төслийн талаар харилцсан санал солилцлоо. Нилээд дорвитер шинжилгээ бол хийгдэнэ. Ингэснээр бол манай баруун бүсийнхэн ялангуяа Баян Улгийн Овс, Гоолта зэрэг аймгийн хүмүүс маань заавал Улаанбаатар руу ирж яваад байх шаардлага байхгүй. Ховд аймгийн төв дээр очиод бас эмчилгээ онцлогоо хийх юм боломжийг бүрдүүлэхийн тулд ингэж ажиллаж байгаа. Өнөөдрийн цахим ярилцлагын тухай гэх юм бол заавал би нэг ховд явах гээд эсвэл ховдос заавал ажил хөөцөлдөж хүмүүс нааша хурал зөвлөгөө сургалт семинар гадаа дотоод томилтгэд яваадах шаардлагагүй байна гэдгийг бидний сая бол нэлээс ойлголт авчлаа. Өнөөдөр ярьж байгаа тэр баруун бүсийн эмчилгээ онцлогоо төвд дутагдж байгаа хөрөнгө, сургуулиуд цэцэрлэгүүдэд дутагдж байгаа хөрөнгийг бол ийм байдлаар шийдэж болох юм байна гэдгийг олж харлаа. Улсын хурлын дарганы ахлах зөвлөх Ламба Америкийн нэгдсэн улсын Gilead Sciences компани шин зах зээл эрхэлсэн дэлгэрхийлэгч Клифорд Самуэль тэргүүтэй төлөөлөгчдийг хүлээн авч уулзлаа. Хүнс эмийн үйлдвэрлэлийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг Gilead Sciences компани нь өөрийн үйлдвэрийн Sofosbuvir нэртэй гепатит С вирусын эсрэг эмийг 90,000 Америк доллароос 900 доллар хүртэл хөнгөлттэй үнээр худалдан авах санал тавьсан юм а. Улсын хурлын дарганы ахлах зөвлөх Ламба Монгол улсад илэгний өвчлөл өндөр түвшинд байгаа энэ цаг үед гепатит С вирусын эсрэг им Монгол улсын эрүүл мэндийн салбартны хэрэгцээтэй болохыг онцолсон. Гэхдээ монголчуудын хувьд 900 Америк доллар гэдэг хит үнэтэй тусна. Үний асуудал ярихаас өмнө эрүүл мэндийн яамтай нэгт хамтран ажиллаж Монголын зах зээлд энимийг нийлүүлэхийн тулд эхлээд эмийн бүртгэлд оруулах шаардлагатай хэлсэн. Уулзалтын төгсгөлд ноён Клифорд Самуэль хоёр тал хамтран ажиллах таатай боломж ирэх тэр цаг ойрхон гэдэгт найдаж байгаагаа илэрхийллээ. Улсын хурлын гишүүн хууль зүйн байнгын хорооны дарга төвдөнд орж Хайнс Зайдлийн сангийн олон улсын хамтын ажиллагааны институцийн захирал Сюзайн Лютер болон холбооны бүгд найрамдах Герман улсаас Монгол улсад сууга онц бөгөөд бүрэн эрхт элчин Сайд Тейд Манарыг хүлээн авч уулзлаа. Улсын хурлын гишүүн хууль зүйн байнгын хорооны дарга төвдөнд орж уулзалтын эхэнд Монгол улсад 2009 оноос хойш эрхцүүлэн шинжилэл эрчимтэй хийгдэж байгааг дуулгаад ойрын өдрүүдэд улсын хурлаар хилэлцэж байгаа гэмт хэргийн тухай, эрүүгийн тухай, зөрчлийн тухай, хяналтын тухай хуулиудад Герман улсын туршлагыг нэвтрүүлэх зорилготой ажиллаж байгаа талаар танилцуулсан юм а. Хадагтай Сюзан Лютер цахиргааны иргэн шүүх 10 жил онл практикийн баг хуралд оролцохоор ирсэн байна. Түүний энэ удаагийн ажиллал хоёр орны хооронд дипломат харилцаа тогтоосны 40 жилийн ойтой давхцаж байгаа юм а. Улсын хурал энэ 7 хоног нэвтрүүлэхтэй хамт исэн үзэгч танд баярлалаа. Таны ирэх 7 хоногийн ажилд амжилт хүсье.